Үлийн хахир хүйтэнд агуй модны дор хоноглох тохиолдолч гардаг. Нэг байгаль хамгаалагчид ноогдох талбай их учраас хамгийн багадаа 2 хоног, түүнээс дээш 60 хоног тайгад гардаг байна. Тиймээс холбоо ярих хэрэгслээ сайжруулах шаардлагатай гэсэн юм. Буу зэвсэг гэхээсээ илүү яг харилцаа холбоо, GPS би яг энэ цаг дээр өнөөдөр сайн явж байна. Өөр олон тав юм хэрэггүй. Би сайн явж байна. Болоо энэ хэ төр удирч байгаа хүн, аргаст нь хоцорсон хөөхт багч бол амар амгалан байх. Миний хүн одоо байгаль хамгаалалт ажиллаа хийгээд энэ тайгад өнөөдөртөө сайн явж байна гэсэн одоо баярт гэдэг юм уу мэдээ сонсон гэдэг бол энэ байгаль хамгаалагчийн хувьд удирдлагын хувьд бол маш чухал мэдээ гэж юу ойлж гэж явдаг. Хан хинтээ тусаа хамгаалалттай газрын байгаль хамгаалагчид 2014 оноос осол гэмтлийн даатгалд хамрагдсан. Ингэхдээ хүн төс бүр өөрийн халааснаас 40-50 сая төгрөг зарцуулжээ. Мөн олон хоногоор ажиллахад хээрийн нэмэгдэл хөс олгодоггүй гэдэг тэдний тулгунтсан асуудал их байна. Хамгийн хүндрэлтэй нөхцөлд одоо ажиллаж байгаа ажилтдаг хүмүүс хэрнэ? Одоо яралтай жил бол нэг одоо жишээлхэм бол эмнэлэг оншилгоо үзлэхт бол орох боломж байхгүй байна тийм. Улсын ажил хийж явж байгаа хүмүүсийн хувьд бол энэ эрсдэлтэй ажил хийж явж байгаагийн хувьд бол улсаас бас төлдөг байвал бас тэр даатгалыг аль бизнес журмаар хийдэг байвал бас зүгээр байх. Энэ мэд байгаль хамгаалагчдад тулгамдж байгаа асуудлуудыг салбарын сайд эхнээс нь шийднэ гэсэн юм. Тухайлбал хээрийн нэмэгдэл хүсийг олгох боломж бололцоо, даатгалд бүрэн хамруулах зэрэг асуудлыг хилцгэр боллоо. Мөн байгаль хамгаалагчдад дэмжлэг үзүүлэх зорилгоор 412 сая төгрөгийн 210 ширхэг мотоцикл гардууллаа. Улсын төсвийн хөрөнгөөр сүүлийн 6 жил мотоциклоор хангаагүй байсан юм. Байгаль орчин аялал жуулчлалын яам байгаль хамгаалагчтай олон чиглэлээр бас ажиллах нөхцөл болон нийгмийн асуудлыг шийдвэрлэх юм бодлого барьж байгаа. За энэ ондоо багтаагаад бол 3 үе шаттай бас асуудал шийдвэрлэх ийм одоо төлөвлөгөөтэй байгаа. За эхний ээлжинд бол ингээд хүчин чадал сайтай мотоциклаар хангаж байна. Манай улсад 500 гаруй байгаль хамгаалагч ан амьтан байгалийн үзэсгэлэнт газрыг хамгаалан ажиллаж байна. Нийт байгаль хамгаалагчдын 82% нь амьнаас эрсдэх аюултай нөхцөлд ажилладаг гэсэн олон улсын судалгаа байдаг. Тиймээс тэдний ажиллах нөхцөлийг сайжруулах шаардлагатай байна гэж албаныхан хэлжээ.